За, бүгдээрээ сайн байцгаана уу? Одоо би Хөх хот руу нислөө шүү. Тэгээд нисхөөсөө өмнө чухал учрыг та нарт мэдэгдэе. Аа, маргааш оройн өн үед бол би нэгэнтээ бол Ашаа аймгийн Ожино хошуунд хүрч ихэд байна. Тэгвэл энэ удаа бол Ашаа аймгийн Ожино хошуунд бол хан тэнгэр мянган ботхын найрчж, тэгвэл 12 аймаг хотын үндэстнээ бараа бүтээгдэхүүний хөдөлгөөн хөдөө өдрөө явах гэж байна. Тэгвэл би энэ хороороо нэвтрүүлгийг дийлэхгүй аа. Маргааш Өжнө хошуунд очсоор бол энэ хороор нэвтрүүлгийг дийлэхгүй л гэсэн үг. Миний хүүхэн дүүгийн хороор нэвтрүүлэг хийнэ. Яагаад вэ гэвэл миний энэ хоор бол да чие жан хоор. Тэгвэл тэр шар тэргийн өлөг дийлэхгүй. Та нар бараа бүтээгдэхүүн авъя бол ав дийлэхгүй гэсэн үг, тэр хямдхан бараа бүтээгдэхүүн яа. Тэгвэл яаж авна вэ гэвэл миний дүүгийн хоорыг гонжуу хийгээд, миний хүүхэн дүүгийн хоорыг би доор айд хийгээд тавьчих. Та нар гонжуу хийгээд авсаар тухайн үед нь олоо үтчихнэ. Ухааны нь олов уу? Тэгсэр одоо томьёотой нутагт баяртай жолгоцгоё. Ариу ярихгүй л ануусад хараад өөрөө сандарч глаа.